Хай, сайн байцгаана уу? MFTV авах биш. Өнөөдөр бид бүгд зурагт үндэсний төв. За, үндэсний телевиз энд байна. Ийшээ ингээд зурагтын ант юм байна. За, яг энэ чинь яг үндэсний төвийн хажууд Asian Motors гээд Аз Motors гэдэг газар хүрэлцэн ирээд байна. Өнөөдрийн энэ видео контент маань одоо бүр манай видео дотроос хамгийн сайхан, бүр хамгийн одоо мартагдашгүй хамгийн оргил хэсэг нь байхаа. Энэ бол хамгийн оргил реклам бөгөөд хамгийн оргил бичлэг байхаа. Яагаад гэвэл өнөөдөр Asian Motors гэдэг байгууллагатай би хамтраад бартерт нь урт хугацааны хамтрал хийгээд бартерт нэг машин авахар болсон юм а. Тэр машиныг яг өнөөдөр яг энд одоо офшорт бэлэглэх гэж байна. За, хэдүүлээ дотогшоо орж машиныг хамтдаа сонирхъя. Ийм Chery авах уу? Ийм юу авах уу гээд надад санал болгосон юм л даа. Changan Ocean Z6 гэдэг машиныг сонгосон юм а. Яагаад гэвэл энэ хамгийн салон гоётой, опшн гоётой, тэгээ цахилгаан болон бензин олсон 1500 морь 1500 моторны турбо хөдөлгүүртэй, 1500 турбо хөдөлгүүртэй, 1150 морины хүчтэй, тэгээд дээд хурд нь 200 км, цахилгаан бензин хосолсон. Одоо шууд ногоон дугаар зүүчихдэг, нэгдүгээр нэгээр явна. Дугаарны хязгаарлалт авах. Тэгээд энэ машиныг сонгосон юм а. Тэгээд цаадах чинь одоо энд ирэхдээ реклам хийнэ гэж бодоод ирж байгаа. Тэгээд ирэхээр нь реклам хийх гэж байгаа юм шиг байлгаж ирсэн. Гэвгэд энэ машиныг өөрт нь бэлэглэхээр ямар реакшн үзүүлэхийг нь хэдүүлээ хамтдаа харцгаая. Хамтарч ажиллаж байгаа Asian Motors-ийн товчхон танилцуулъя. Энэ газар маань одоо ингээд дандаа тэг гүйдэлтэй цоо шинэ машинуудыг оруулж ирдэг. Зах зээлийн үнээс арай хямдхан 3 жилийн баталгаатай, үйлдвэрийн 3 жилийн баталгаатай 100 мянган километрийн бас баталгаа олгодог тийм газар юм байна лээ. Тэгээд та урьдчилгаагүй бол урьдчилгаа 30% байдаг. А урьдчилгаа байхгүй бол өөрийнхөө унаж яваа машинаа оролцуулаад шууд зээл хамрагдах боломжтой юм билээ. Банк бусаар шууд зээлийг чинь бодоод өгчихнө. Тэгээд юм тэг гүйдэлтэй цоо шинэ машинууд байгаа юм билээ. Бас энийг бас нэлээд сонирхсон юм аа. Их гоё G класс шиг харагддаг. Энийг сонирхож ирсэн. Тэгээд энэ гоё гэж бодсон. Та нараас надтай санал нэг гэж магадгүй. Бас энэ Хавал нэг их гоё машин байлаа судалсан. Бас адилхан цахилгаан хөдөлгүүртэй. Энийг бас их сонирхсон. Бас салон их гоё, биш гоётой. Ийм юм машинууд юм билээ. Asian Motors маань тэгээд баталгаатай хувь хүн дээрээс авч байгаа биш чинь 3 жилийн баталгаа өгч байгаа, 100 мянган километрийн баталгаа өгч байгаа. Дээрээс нь урьдчилгаа байхгүй бол өөрийнхөө унаж яваа машиныг оролцуулчихдаг тийм газар юм билээ. За, тэгээд цаадах чинь ирэхээр одоо машин гардуулж өгье одоо. Одоо цоо шинэ машин байгаа, гялгар уттайгаа бүр бүх юм нь одоо салоноо нэг хайль сонирхуулчих юм уу? Сэтгэл хөдлөө сонин л байд юм байна. Найзтай машин өгнө гэсэн чинь. За, ингээд цоо шинэ бүх юм нь гялгар уттайгаа энэ салон молон маш гоё. Байна уу? Байна. Хаана явна? Очиж гинөө. Яг хаана лээ? Зурагтын. Зурагтын яг үндэсний телевизийн урд талд байгаа. Аз Motors, Asian Motors гэдэг. Яг үндэсний телевизийн хийж байдаг. Цаадах чинь. Бас хаагдахаар ингэж дуугарнаа энэ чинь их гоё машин. За, офшорчаас нэг иймэрхүү юманд дуртай ш, нэг юм чамин чамин юм сонин юм хардаа. А ингэж дуугарч байгаа. Тэгээ энэ минь бас сонин байх болоо цаа чи хүүхэд шиг үн штэ тэгээд. Өнөөдөр маш сайхан өдөр. Миний хувьд одоо бүр мартагдашгүй гэгээлэг одоо юу байдгийг. Одоо найздаа цоо шинэ тэг гүйдэлтэй. Цоо шинэ Changong Ocean Z6 гэдэг машин. Чи одоо маш том мотортой гэсэн үг. 1500 турбо мотортой, цахилгаан хөдөлгүүртэй давхар. 150 морины хүчтэй. 7 хараатай, ухрахтайгаа 8 хараатай юм уу? За, тэгээ ийм машин байна да. Тэгээ энэ обууд нэг том гэдгээрээс давуу талтай юм болоо дугуй томтой. Жижигхэн ингэ сэв оруулчихдаг юм бас зэвүүр идэхэн цоо шинэ машин өгнө гэсэн чинь. Би ч цоо шинэ машин унаж үзээгүй шүү дээ. Тэгэхэд одоо ингэ найздаа өгөх гэж байна. Хайрын юм даа. Навш. Би ингэ тэнийг иш зогсоод байгаа гуруулаа яах вэ? гэж машин үзэж байгаа юм шиг л байж. За чи ирч. Яач уу? Ямар одоо? Сул дүрс авч байгаа надад ч. Юу хийцгийж явчихаар. Наач надаас зүг дайгтаа түрээдсэн. Жил зүүчих юм яах юм. Ер нь Asian Motors гэдэг юу юм бэлээ? Аа. Ийм газар. Хятадын машинууд юм тий, хятадын. Тэгэл авъя гэж бодлоо. Ер нь зүгээр нэг танилцуулж байгаа маягтай ч юм уу яаж авмаар юм. Сул дүрсүүд нь яаж юм? Энүүгээр сайн машинууд нь аваарай. За чи офшороос асууж байгаа тий. Яг ингээд юу ч гэсэн сул дүрсүүд нь түгээ авчи заа. Яаж хиймээр юм чамд нэг санаа оноо байна уу? Нэг 0 орчид ирээ за. За та нааш харах гад цаадах аав. Цаадхан дээр очиж аргалаа хийж зэндээ. Энэ ямар юм биш. Энэ гоё л биш биш. Хибрид гэсэн үг үү те? Цахилгаан хөдөлгүүртэй. Аа. За офшор. Тэгээд За хоёроо нааш хоёроо. Офшор. Юу вэ? Ээ. Юу юм наад чинь? Юу юм наад чинь? Тэг ингээд энэ Asian Motors гэх энэ байгууллагын хамт олонтой хамтраад рекламыг авсан байхгүй. Тэгээд бартер, урт хэмжээний бартер тохиролцоод тэгээ мэн чинь чамд энэ Changan Ocean Z6 гэдэг машиныг тэг гүйдэлтэй машиныг бартерт нь чамд өгч байгаа. Тэгээ одоо За нэрнгээс яа за. Пранк хийгээд байгаа. Үгүй нэрээ за. За нэг сүг. Нэрээ яриад байгаа юм зэн тий. Нэрээ. Дөнгөж эдийн машин юм би биз та. За. За хэд нь яах вэ? 88 сая. За тэгээд тэг гүйдэлтэй юм шиг найз нь тэгээд энэ бол дөнгөж эхлэл шүү дээ, тий. Одоо яваа явандаа энэ бол хоёулангийнхаа дөнгөж эхлэл, одоо цааш цаашдаа өшөө сайхан сайхан унаа унаа сайн сайн бүтээлүүд тийм тий. Тэгээд ингээд урлагийн буян шиг юм даа найз минь ингээд. За баяр хүргэе. Нээрээ мүү? Нээрээ. Гоё биш үү? Тэгээд аав ээж нь дуудаг чинь Хөвсгөлөөс арай завгүй гээд маань ярьсан чинь. Тэгээд боломжоор байгаа эдээр л ингэж гэж. Хэлэх юм уу яах юм ямар яах юу ярих юм мэддэггүй юм байна шүү дээ. За баярлалаа. Дөнгөж эхэлсэн шүү дээ андаа. Хичнээн гоё гоё юм хийн штэ тий. Энд одоо ингээ хаанчлахгүй тий. Цадачлахгүй тий. Магтаал зэмлэл хоёрыг зэрэг дааж яв гэж хэлдэг дээ тий. Аймар юу яахаа мэдэхгүй байна ёо. Өө штэ нэгтэй бай. За тэгээд ийм машин таалагдч байна машин. Гүч таалагдalгүй яадаг юм ээж. Ийм гоё машин. Уйлж мүл домбороод байна уу юу? Тэгээд дөрвүүлээ сайхан одоо миний нэрийн шилжүүлэл болоо заяа. Аа, ёстой юу юм бэ? Хүнсийг нээсэн хүнсийг. Зайлаа. За хаалга онгойлгоод тойр сууж үзээ. Тойроод яв энийгүүр. Жоохон тойроод Хүсэл мөрөөдлийн байг хөдлөх юм уу зүгээр өөр хүчтэй дарна шүү. Сэтгэл хөдлөө дарна шүү. За баяртай Asian Motors. За баяртай зэндээ гарчаа суучих заа. Жоохон юм дүрс авах. За баяртай. Йоо. Хөөрч на юм өргөч заа яваач. Яваач гараач. Гараач хөөрч юм өрч. Өө за такси руу орлоо. Ухраа. Одоо болох юм шүү. Одоо болох юм шүү. Болно одоо буу. За буу. Буу манайхан буу. За энэ хүн ухраагаарай. Йоо, ухраалаа шүү. Хүнээр нь ухраа. Хүнээр нь үү? Пин дүрс гайгүй авцагдсан уу? Авцсан уу? Буу буу. Болцсон уу? Болцсон болцсон. Болцсон уу яг? Болцсон. Дахиад явж. Гэхдээ юу ч ухраагаа та наадах. Чи ухраагаад яхаа хүнээр нь ухраа. Юм шүргчээгүй нэг юм так гэсэн. Яг машин авч байгаа шиг бид Би яг өгч байгаа юм чи. Ингээл машинд болдог гоё тий. Харин тийм ээ. Нэг хүнээр нь ухраалахгүй бол наа чи болохгүй хаа. Түлхүүр нээсэн. Түлхүүр нь ялгаа. А энэ түлхүүр биш биш. Дотор нь байгаа маань. Дотор нь байгаа биш. Сайн яадаг вэ чи жоохон нэмээд уйлаад өгдөг вэ чи. Чи сайн тэр дотор нүдээ дарч уйлаад байгаа юм. Харин тийм ээ. Жинээс нь нулимсаа гаргаа уйлна үсттэй. Үгүй яг тийм сайн орж өгөхгүй байсан юм. Жүжигчин мэргэжилтэй чинь. Би чамайг уйлвал дагаал уйлна шүү дээ. Би түрүүлээд уйлаад байгаа тэнэг байхгүй юу? Харин тийм тий. Гарахгүй бол тэр шууд яг нүдээ дарахаасаа аргагүй болоо шатж байгаа байхгүй юу? Чи тэр уйлвал байгаа байхгүй яг жинхэнээсээ уйлаал ингээл нэг зам. Тэгэл уйлаал тэгэл ард нь slow motion ороод. Тэгээ хоёулаа тэврэлж байгаа шиг ороод гоё юу. Аа. Яа, гэтээ яг ингээл машинтай болдог бол гоё тий андаа. Яг ингээл машинтай болдог тий. За тэгээ реклама дуусгах уу? За тэгээд Asian Motors-ын хамт олон байлаа ээжээ дандаа Хятадаас орж ирж байгаа маш чанартай бөгөөд үйлдвэрийн брендийн машинууд тий ээжээ. Тэ? Хавал болон Chery гэл янз янзын машинууд байна даа. Тэгээд ирж сонирхоорой урьдчилгаа 30%, тэгээд лизингтэй банк бусдаа тэгээд урьдчилгаа байхгүй шууд машинаа оролцуулаад лизингтэж болдог юм давуу талтай тэгээд 3 жилийн үйлдвэрийн баталгаатай 100 мянган километрийн баталгаа олгож ийм газар байна. Хажуудаа удахгүй засварын төвтэй болох болно. Тэгээд Asian Motors-ын хамт олон баярлалаа. Asian Motors баярлалаа. Баяртай. Юм За. баяртай. За явах уу? Юу юу. Машины нэвтэйхэн ухраагаар эзэн ухрааж байна уу? Хүн ухрааж байна уу те? Тэгж байгаа ийм машин яаж чи нэг юм машинтай болно те. Хоёул тэгж нэг юм машинд голдоо чамайг яаж авъя те. Хаа хүрэх юм? Манийга юун дээр авчиж шүү. Автобусын буудалд хүлээч. Тэгэх юм уу? За. Тэгээд явъя зэндээ. Ёо ёо, явъя. Явъя. За тэгээд Asian Motors байлаа. Яг одоо энэ чинь Asian Motors гэдэг бичиг нь байна. Ингээд үндэсний телевиз байна. Ингээд зурагтын хажууд яг үндэсний телевизийн ертөнцийн зүгээрээ энэ чинь ертөнцийн зүгээрээ зүүн гар талд нь Asian Motors гэдэг ийм томоос том бичигтэй шоуруум байна машины. Тэгээд ирж машин сонирхоорой ирэх юм бол дэлгэрэнгүй сайхан мэдээлэл та бүхэн түргэх болно. Asian Motors байлаа. Баярлалаа, баяртай.